нийгмийн даатгалын эрхийн газар тогтвортой бичил ухаад үзэх хамтран Баян Өнгөр аймгийн Бөмбөр гадуурсаж яргалантай Баяа болсондод хуурай олборлогч гэдэг иргэдэд нийгмийн болон эрдэмтдийн даатгалын талаар мэдлэг олох сургалтыг зохион байгуулж байна. Сургалтаар хуурай ашигт малтмал олборлогч иргэдэд бичил ухаачд эрдэмтдийн болон нийгмийн даатгалд хэрэгэ амрагдах нийгмийн даатгалын цангаас үүсэлх тусламж үйлчлэгээ бичил ухаачд сайн дураа даатгал хамрагдахын ач холбогдлын тухай дэлгэрэнгүй мэдээллүүдэд өгч байгаа маань уг сургалтын сарын сүүлээр хинтээ хинтээ зарим сумдад зохион байгуулахаар төлөвлөж байгаа маань.